Самбай цаануу хүн төлөвчтэй. Өнөөдөр манай дефакто таймер дараах 3 зүйлийг онцлж байна. Нэгдүгээр ерөнхий сайд оюу өрдөнг Монголын үндэсний олон нийтийн телевизэд үгсэг ярилцлагын тухай. Хоёрдугаар Монгол Монгол улсын төрийн эрхийг барьж буй 2 3 намын 2-ын хэн ардчилсан болон ардын намын дарга нар уулзлаа орт нь цагаан сарын тухай. Ийм гурван сэдвгийг онцлогч байна аа. За ингээд ихний сэдвүүтэ оръё. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ 12 дугаар сарын 19-ний өдөр Монголын үндэсний олон нийтийн телевизээр дэлгэрэнгүй ярилцсаг билүү. Цаг гаруй болсон энэ ярилцла дотроо ер нь жилийн дотор өгөөгүүд энэ юм томохон хэмжээний юм ярилцсаг боллоо. За энэ ярилцлага бол Яг битүүний урд өдөр буюу одоо баржил яв дуусч байгаа энэ үед жилээ бацаж гол үйл явдлыг ярьсан сониг ярилцсан. Тэгэхээр ерөнхийдөө хэлсэн ярьсан дүгнсэн байдлыг харахад бол энэ улс орны одоогийн байдлын тухай гэж chíвэл ийм зарим одоо яг гуйх засаглалыг өдёрч байгаа хүмүүс ярьдаг ийм олон оронд байдаг ийм арга хэмжээ байдаг тэрнтэй төсөөтэй санагдсан Америк жишээб үү the state of union address гэж Америкийн гүйцэгч засгийн тэргүүн нь ерөнхийлөгч нь а ерөнхийлөгч нь ингээд улс орны өнөөгийн байдлыг тухайгийн жилд тахдны өдөр жилд нэг удаа конгрессын өмнө үг хэлдэг бодлого байдлыг ярдэг ийм арга хэмжээ тэр төсөөтэй уул явдлаа боллоо гэж харж байна. Яг авэ хэти зэрэг би том зургаар нь энэ ерөнхий сайдын ярилцгийг одоо улс төрийн талаас нь эдийн засгийн талаас нь нийгмийн талаас нь өнөөдөр Монгол улсад тулгарч байгаа гол гол асуудлыг маш ил ил тод тодорхой нэр хаягтайгаар ярьсан. Ерөн зүеийн 30 жилд олон ерөнхий сайд солигдсон. Одоо энэ 32 дахь ерөнхий сайд. Гэтэ энэ ерөнхий сайдын хэлсэн ярисан энэ энэ удаагийн энэ үгнүүд ярилцсаг дээр бол онцгой тодорч баясг тэмдэглэх хэрэгтэй гэж батлаа за ингэж юуны юм н улс төрийн талаас нь том зургаар нь харуул энэ хүн юу ярьж байгаа гэж ноцтой ноцтой мэдгэлүүд хийсэн монгол улс уулуурхайг түшхилсэн хийхэн хүний гарт нууцаар эргэлдүүлдэг далд эдийн засагтай болсон гэж хэлж байгаа тэгээд энэ хүмүүс чинь улс төрийн намуудыг санхүүжүүлдэг мөнгө шүүх засаглал прокурорын байгууллагууд руу орцоон гэж хэлж байна энэ маш ноцтой мэдгэл гэтэ үнэн мэдгээдэг Олон жил бид нэр энтхэ ингэж ярьж хилж бичиж байгаа ч гэсэн ерөнхий нийтийн амнаас яг ийм үгээр ингэж өмнө гарч байгаагүй гэдг нь энэ ямар хэмжээнд очисныг монголчуудад харуулсан арга хэмжээ боллоо гэж мэдгэл боллоо гэж үүтэй. За дараа нь хоёр дахь мэдгэл нь би энэ засаг улстай холбоотой ихний улс төрийн хэсгийг ярьж штий. Энд энэ дотор хоёр дахь мэдгэл нь алба ёсны төр нь алд нь бус бүлэг лилээ дийлхэ болчихлоо. Нүүрс тестийн бүлэглэл бий болсон. Ерөнхий сайдыг утсан хүүхдэд метр үзсгэж ирсэн. Тэд саяхан болсон эргэдэгдийн иклүүлсэн органик, иклүүлсэн жагсаалыг ашиглахыг оролдсон. Засгийн газрыг унагахыг оролдсон. Таван толгоёогоос халагдсан ган хуйг, удаан жаргал болон Монголын оюутны холбооны үү үй үйн тендер авдаг байсан удирдлагууд жагсаалтд орсон, санкжүүлсэн тодор байраар явж оюутнуудыг мөнгөөр санкжүүлсэн гэж ийм айхтар мэдгэлий хүмүүс л ярьж исэн ч гэсэн ерөнхий сайдын тод утгач хэлсэн. За мөн мөнгө сөрөг хүчнийхэн оролцсон. Кантя албатай нөхдүүд хэрэгээ саармагжуулахын тулд оролцсон тодорхой болсон. Жижиг тавны толгойн эзэн Ажинаа буюу Батэрд энэ жагсаалтыг санкжүүлэхэд томоохон үүрэг гүйцэтгэн гадны санхүүжилт дэсхийг шалгаж байгаа учраас ярьж болохгүй байна. Ийм айхтар мэдгдлүүдийг нэгэ нэр төсөлд хэлж байгаа. Тэгэхээр энэ одоо юу болж байгаа юм гэхээр Монгол улсын экпортын 40% нь хувьч бол 70-80% зэс байсан. Одоо бол нэг 40% зэс, үлдсэн 40% нь нүүрс байдаг. Тэгэ энэ хоёлын дээр нь улс төрийн бүлэглэл бий болоод төрөөс хүчтэй болછાад байна гэж Монгол улсын ерөнхий сайд мэддэж байгааг бол та бий маш бажтайгаар хүлээж авах хэрэгтэй гэсэн. За тэгээд өшөө дараагийн мэдээг дэл. Шүүхийг өнөөдрийг хүрдлээ. Зэсийн буюу эрдэнтийн 49% хэм. нүрсний бүрэглэлийнхэн. Одоо нүрсний. Засгийн газар эрдэнтийн өдрлөгийг томилж ирсэн. Зориг ахсны хэрэгч эрдэнтэдтэй холбоотой. А бидний тухай ерөн иргэдийн хувьд бол энэ тухай яарээ? одоо мэд息 одоо гарч ирж байна. Цисгийг хансан улс төрийн бүлэгдл 1998 оноос хойш Эрдэнтений удирдлагыг томилж ирсэн. Тэд Эрдэнтений 49 хувийг тагнуул шүүх прокурор бүр ерөнхийлөгчтэй хамтарж авсан гэж. Тэр үеийн ерөнхийлөгч нь Илбег дорж. Тэгэхээр энэ хүмүүс нийлжээж Эрдэнтений 49 хувийг орсо савсан сайн хэрэг гэтээ нийтийн бидний мөнгөөр авчаад өөр юм болгоод байгаа. Энэ шүүх хэрэг нь одоо болтол шүүхтэр очичаад цаашаа гацчихад байна. За мас... тэгээд энийг хилээд ерөнхий сайд юу гэсэн гэхээр эрдэнтений 49%, хөгжлийн банк, нүүрсний хулгай хэрэг бүгд энэ шүүхийн шатанд очисан байгаа. Мөрдөх албаажил маш мөрдөх албаажлаа маш хэцээ хэ тэ шүүх гин буруу гэтсэн шийдэх эсгэн эргэлзээтэй юм тодорхой юм хэлсэн багы шүүх энийг шийдэх нь эцсийн шийдэх нь эргэлзээтэй гэж үлхэр энэ хэрэгүүдийг бол шүүх бол бүлбэн бөхшил хоёр жилд ихгүй сэр байгаа үди хурцсан багы зарим нь одоо шүүх дээр очоод жил гар ууц хоёр жилд яагаад юм болчихсон шүү за энэ дээр ерөнхийдөө бас юм өөрө хариу өгсөн багы би ин боин ми ярьж байгаа бүх өгүүлбэрүүдиг ерөнхий сайдын хэлсэн үгийг базаад том зургаар нь тавиад та бүхэнд хэлж байгаа. Шүүх томилсон хүмүүсийн хаан эсрэг шудраг шийдвэр гаргах болмоо. Сангуул болгоны дараа хідэн банкны захирлаж ирэх гэж сууж байгаад би захиргааны чи ирүүгийн танхимын шүүхчгийг томил гэж хуваач томилдық байж болохгүй гэж. Арилжааны банкуудын захирлууд нийлээд Хилэлцээ Монгол улсын шүүх засгалыг томилтого гэж Монгол улсын ерөнхий сайд ч хилж байна. Энэ юу гэсэн үг юм бэ? Хдий болт ингэж явах юм бэ? За энэ шүүхчдийн тал нь илбэг дөржийн тал нь Баттулгын томилсон шүүхчнэр байгаа. Тэнг хүмүүс томилсон хүмүүсийн хаа эсрэг шударгаар шийдвэр гаргах болвол гэж хэлжээ. За дараагийн хэсэг үргэлбэрнэ. Яагаад одоо энэ яваад үргэлжжинэ гэгавэ гэдгийг би хэсэг үг өгснээс нь базаад ингээд тим логикоор та бүхэнд хэлж байгаа. Монгол улс шүүх засаглалгүй юм шиг явж иржээ. Монголчууд 30 жил шүүх, шудраг ажиллахыг хүлээлээ. 30 жилийн түүхэнд анхудаа бид авилахтай хатуу тэмцэнэ гэдгээ тогтоол болгоод гаргасан анхны тохиолдол юм аа. Өмнө нь бол тунхаг байсан. Өмнө нь бол зөвхөн тунхаг байсан, зарлаад өнгөрдөг. Тийм учраас олон нийтийн гимжлэг авах иргэдэгтэй хамт тэмцэх хэрэгтэй байнаа. Таван том алхам хийхээр төлөвлөсөө. Нийгмийн бузар болохыг хамтдаа ил болгохын тулд шүглвэлээч байгаа ч гэж байгаамаа. Авлигатай тэмцэх, цэвцлээсээ би ухрахгүй, таач бас битгий ухраараа гэж иргэдэд хандаж хэлсэн байна. 2023 оног таав хүн мэддэж байгаа авлигатай тэмцэх хэл болгосон. Энэ хүрээндээ 5 иш гэсэн үйл ажиллагаа явуулна гэж энэ засгийн газар. Ерөн төр засгийн газар засгийн газар чинь ингээд эдийн засг нийгмийн амьдрал хүмүүсийнхээ амьдралыг сайжруулахын тулд ажилдаг институт. Аа шүүх засграл болбол тусла таа энийг ингээд болж гинэ үү гэдэг засдаг институт. Энэ нэг сай хийх хэрэг болох ерөнхий сайдны ийм үг хэллээ гэж өөрөө тайлбарласан. Ийм учраас ар төвний дэмжлэг хэрэгтэй байна гэж ерөнхий сайд то я чагаан сарын өрд битүүний өрдөд ард иргэдэд хандаж ийм үг хэллээ. За энэ улс төрийн холбоотой хэсгээс гадна бас энэ эдийн засгийн холбоотой хэсгийн би таа бөхөнд хэлий. За яг энэ бол бол тотодын нийлбэрийг түүний өсөлт өсгөн нэг хүнд ногдох тотодын нийлбэрийг түүний 50000 амрикт долларт 23 оны эцэг хүргнээ гэж хэлсэн. За ол суурьн энэ дээр өөрийнх нь хэлснээс ингээ харагдаж байна ёо тинтогийн да гуниу уурхай явдалгүй ажилтнад орно 3 сарын 13-нд түүхэн том үйл явдал болно за ер нь бол дэлхийн томоохон юм зэсийн уурхай даа бүрэн хүчдлэр ажиллаж эхelnээ гэсэн үг л те за бас нэг онц Челси юм юу ч тийм тоогоос ахаа ирсэн засгийн газрын 34% ногдох 2.3 тэрбум americt dollar-ын үрийг 100% тэгэлсэн 22 тэр бүмд хүрх байсан өрийг бид асуудалгүй болгосон гэж. За ийм мундаг мэдгэл хийсэн. Мөн цахилгаан станца барих одоо тарифа тохирцсон юм байна. Өвөр Монголоос авдаг байсан. 23 онд энэ цахилгаан станцыг барих төлөвлөгөө одоо тендер зарлаад бүтээн байгуулалт нэхлэнэ гэж ерөнхийдөө хэлсэн. Тэгэхээр тарифыг нэг өндөр тохирсон учраас энэ төсөл ашигтай энэ дээр одоо цагтаа дуусгана гэсэн үгээр байна. Мондарагийн эдийн засгтэй холбоотой хийсэн өөр нэг зүйл бол бидний шин сэргэлтийн бодлогоро эдийн засгийн хувьд бий даах тусгаар тогтнолын тогтнолын одоо бодтой ажлуудыг хийгдэж байгаа. Бид нүүрсэс болон экпортын бүтээгдэхүүнээ төвэр замар зөөнөө, бонтодор бас афто замар холбоно. Ингэснээр экпортын хүчдэл хоёроос гурав дахин нэмэгдэнэ гэж. За энэ бүхний хийсний үр дүнд 90 оноос хойш эдийн зэг хоёр удаа хас болсон нэг одоо 20 оных тэгээд төсөв тэхэд 20% тасарсан байсан бид хилэнэгээд бомтос сэргээгээд дард эдийн засга ил болгоод хөрөнгө оруулагч татж чадвал 23 онд эдийн засгийн сэргэлт өгцөм нэмэгднэ гэж тэг яг юу ерөнхий сайдын энэ ярьж хэлж байгаа өгнөө дотор энэ засгийн газрынх хэ, энэ эдийн засгийг хийнэ хийнэ гэж байгаа үйл ажиллагааны цан аа Я хихи хи би гэдэг нь тодорхой хэлдэггүй юм. Төрөөрө хийх юм шиг л яриад байгаа бас тэр нь бас энд дээр харин бас ахаад харагцсангуу. За ямар ч хэвсэн одоо бид энэ нийтийн тэмрээ бүрэн шинжилнэ гэж байгаа юм. Тэгэхээр яах юм? Бүрэн шинжилнэ гэдэг маань бүгдээрийн үнэн хөрөнгө болчих юм уу? 1 сая жуулчин статистикээр авна гэсэн. Ийм ийм өөрчлөлтүүд хийгнээ гэж ярьж байгаа. Агентлкийн төсвөө таних байгаад бид төсврийнхаа хүртээмжийг хийцээ гэсэн эдинзхийн хувьд. За Тэгэд өөр нэг мэдээлэл нь болохоор нүүрс төсийн хулгай хөвчний банкны луувира ил болгоход нь олон жил ярьсан нэ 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 нэг хүнд ногдох тотодын нэг бүтээгт хүний 5000 амэрдол хүрэгнээ гэж зарлсан байгаа. Эдийн засгийн 5-6% өсгөн анхудаа 55-80 түврийн хэмжээнд очино гэж. За эдийн засгийн талаар ийм мэдээлэл хийсэн наа нийгмийн тал дээр бол нийгмийн одоо амдирал дээр тодорхой юу хийсэн бэ гэхээр эн нөгөө эрүүл мэндийн нөгөө эрт илрүүлэлт нийт иргэдийн 25% -д хамрагдсан гэж хэлсэн. А энэ бол баг тоо. Үүнийг цаашдаа илүү хөдөө рүү хандуулах, 2 жил тутам энэхийг хийнэ гэж. Яг энэ сүлийн үед энэ нөгөө хорт хавдар нэмэгдлээ гэдэг байгааг чинь бас нэг шатхан болохоор урд өмнө өөрсдөө шалгадаггүй байсан хүмүүс нь сая эрт илрүүлэлтээр шалгадсан. Зөвхөн 25% нь хамрагдсан байхдлаа ингэж нэмэгдэж байгаа юм ээ чинь. Тэгэхээр энэ тав бол нэгэд үсэх нь тодорхой юм. Тэгэхээр ямар ч гэсэн иргэдийнхээ эрүүл мэндийн талаар авсан тодорхой бодж таарах хэмжээний үр дүнд хурджил байна гэж харж байна. За мөн 23-а онд шийд гэсэн хөтөлбөр хэрэгжүүлэх юм байна. За энэ дотор ялангуяа тэр хүүхдүүдийн эрт тэр шийдний ясах хэмжээтэй том том програмд байгаа байх л да. За би зүгээр төвчлөөд гол юм хийхэд бол төрөх имлгийг шийднэ гэж байгаа. Эрүүл мэндийн цахим үйлчлэгийг нэвтрүүлнэ гэж байгаа. За энэ болбол яг энэ эрт илрүүлэлтийн чигээ томохон арга хэмжээ гэдгийг бид ойлгож байгаа. За хүүхдийн мөнгө бол хатгаарсан гэж олон улсын байгуулсан байгаад үзэж байгаа. Тэм учраас бид халамж гэж үзэхгүй гэсэн санаа гарж инлээ. Ягад ягад гэвэл Монгол улсын эдийн засаг 40 их найд орчим байхад 12 их найд эхнаэд нь улсын төсөв. А тэрнээс 1.3 нь хүүхдийн мөнгө гэсэн хэлбэрээр энийг шал өөр хэлбэрээр байгалийн баялагын өргөжөөс хүртэх хэлбэрээр шийднээ гэж хэлсэн байна. За тэгээд одоо энэ хот хөдөөгийн ялгааг арилгах э энэ талар болбол бол аа одоо тэр нөгөө шинчиллийнх нь юу шинчиллийн дээр зурга үйл ажиллагаасаар орсон байгаа. Тэгээд энэ талараа ингээс хэлсэн байгаа маа гэж. За ийм үйл ажиллагаа ерөнхийдөө сайт аа яг энэ битүүний урд ороо хэлсэн. Тэгэхээр энэ бүхний цаанд дүгнээд юу хэлэх вэ гэхдээ зэрэг төр засгийнчин бол одоо ийм бүгэлэлүүд ингээд нилээ дарамтласан одоо ч дарамттай байгаа юм байна иний шийдэх гэл шүүхийн механизм нь ажиллахгүй байна. Боёо тудваа ажиллаж байна. Удаан ажил ажиллаж байна. Чэвэл хөшлийн банкны тэр шүүх хэргийг чэвэл хоорондоо ярилцаад хаалттай журмаар шийднэ л гэж байгаа. Нэгдүгээрт энийг бүх энэ шүүхийн авлигыгтай холбоотой хэргуудийг нээлттэй журмаар шийдэх хэрэгтэй баймга. Тэгэх юм бол бид нар одоо ихэнх хинбэ гэдгийг тодорхой мэднэ. Шүүхч өөрсдийгөө хамгаалж ин гэж байгаа болоо гэж хардж байгаа. Нэгдүгээр Хоёрдугаар тайлбарттай холбоотой хэргийн зорилгын зорилго бол тэр нөхрийг шоронд хийхтэй биш. Зорилгын зорилго бол мөнгө буцаагаад авах хэрэгтэй. Нийтийн хөрөнгөй з авсан хүмүүсээс мөнгө нь буцаагаад авах хэрэгтэй. Ийм юмыг би ерөнхий сайдын энэ Петүуний урд өдрөөр хэлсэн үгтэй холбогдулж хэлмээр байгаа юм аа. За манай өнөөдрийн онцлж байгаа хоёр дахь сэдэв бол ардчилсан нам. Монголын ардчилсан нам хоёрын дарга нарын уулзлт байла. За Монгол ардын намын дарга нь ерөнхийдөө хоёр сарын 20-ны өдөр, яг битүүний өдөр ган тэмэр шин дарга байгаа Монголын ардчुलिसнээ ардчुलिसнээ намын хэти ардчुलिस намын шин даргаг нөгөө нөгөө хэсэг наахад хөлийн зүвшиг өрхөхгүй хിവэрэл байгаа юм байлээ. Тэр тухай бас мэдгэдэл гаргаж ирсэн. Захиргааны шүүхэд өгнө гэж ярьж ирсэн. Тэгэд нөгөө зөв зөөр логикоро бодоход одоо тэр хамггүй бичиг хүсээд бичиг явуулаад тэрийг дээжүү хилцээд ингээд явчих болж байгаа маагүй юу гэсэн асуулт гарч байгаа. Яг нь бол энэ дээжүүхөл бүтгэдэг л газар болохос ингээд дүгнээд байдаг газар юм уу гэсэн ийм бас ийм нийгэм асуулт явж байгаа. Тэгэхээр ямар ч л гэсэн өнөөдрийн байдлаар энэ ган төмөр гэдэг хүн Монгол Монголын ардчилсан намын дарагдлагын төр засаг нь хүлэн зөвшөөрөд ийм улс төрийг хийж ийн гэж харж байгаа. Тэгэд бус бус артист намын босоог шүүдний яаж хүлээж авахыг бас цаг хугацаа харуулна биз. За юу ч гэсэн энэ хоёр намын дараа хоорондо юу юрьсэн бай гээхээр. Өнгөрсөн 30 жилийн ингэж хилж байгаа юм л хамгийн гол. Одоо ерөнхий сайд ингэж хилж байгаа юм. Маны Монгол, аны Монгол, хүнийн Монгол гэж байхгүй. Нэг л Монгол улс бий. Тиймээс улс орно. Гэр гээ зүйл бил тоон тулж буй хоёр багны нэг нь болох артист намын өдөрлөгийн мархан шийдэгдлээ гэж хэлсэн баг. Тэгэд 30 жилийн улс төрийн эдийн засгийн алдаа оноого мал ан 2 хандтаа эргэн дүгнэж алдаа оноогоо засаад урагшлах ёстой. Цаашид Монгол улсын ардчиллыг бэхжүүлэх, парламентийн засгаалыг төвлдөржүүлэх, тогтолцооны гажуудыг засаад чигэлсэн улс төрийн намуудын тухай, сонгуулийн тухай зэрэг хэд хэдэн хуулийн төсөгийг ирх хаврын чуулганар улсхий хурдлар хилцгээр төлөвлөж байгаа. Ард учлын ард учлын намын дарга эдгээр асуудалд санаачлахтай ажилна гэж итгэж байна гэж хэлсэн. Ган тумур дарга үучэсэн бэ гэхээр өнгөрсөн 30 жилийн дүгнэж тогтолцооны өөрчлөлт хүтээмжтэй эдийн засгийг бий болгох сонгодог парламентыг бэхжүүлэх сонгуулийн холимог системийг нэвтрүүлэх байлгийн тэгш бус хуваарлалтыг халахын төлөө авилгын эсрэг төрийн өмчийн хулгайн эсрэг томоохон тэмцлийг иглүүлж ажиллаж байгаа ёрөнхий сайд оюуны өрднийг дэмжиж байна гэж хэлсэн байна. За энэ уулзалт мөн сөрөг хүчний хувьд сайныг дэмжиж сарыг шүмжилж ажиллахаас гадна олон жил үжгэрсэн тогтолцооны өөрчлөлтийг хийж нийгмийн салбар бүрийн төлөөлөлөлийг парламентод оруулж ирэхин төлөө улс төрийн намууд гүрэн болж ажиллах хэвээр. Тэмэс ардчилсан намын зүгээс ардчилсан парламентийг бэхчүүлэх улс төрийн намуудын төлөвшлийг бүрдүүлэхэд мантай санал нэг бууга илэрхийлсэн баг. За энэ уулзалтанд маний дараа гоён эрднэс гадна. За энэ уулзал энэ дарааас гадна а маний бүлгийн дараг тогтох сүрэн анийн бүлгийн дараг цогт хэрлэлнэр оролцож улс төрийн эдийн засаг парламентийн засг полиг хэрхэн бэхжүүлэх талаар саналаа солилцжээ гэсэн ийм л мэдээ нийтд гарсан байгаа. За хэрвээ ард нөгөө үндсэн хэсэг нь ардчласан намаа шин ардчласан намын шин дарга нөгөө эсэргүүцэд байгаа эрднийн хэсэг нь дэмжлээд явах юм бол ямар ч гэсэн улс төрийн намын нэг иймэрхүү үйл ажиллагаа эхлэх базуунч бүрдэж байгаа юм бэ. А тиймээ одоо яг одоо эднийнгээ хэрвэл уруугаар цаашаагаа явах боталгаа бол байхгүй байна. Нэгөдлөөс цах хуцайх бовин болцсон. Монголдын ард түмэн ардчлсан төр засаг сөрөг хүчнтэй байхыг хүлээж байгаа. Сөрөг хүчэн байхгүй нэг намын тогтолцоо хит давмгайлаад ихлэхээр нэг намын ноёрхол хит давмгайлаад ирэхээр ер нь бол ардчил өөрөө сулрч ихэндик. Энэ байдал харагдаж байгаа. Тэм учраас энэ уулзтыг би онцолж байгаа юм аа. За манай өнөөдрийн онцолж байгаа гурав дахь сэдэв бол цагаан сар. За би цагаан сар сэдвийг яагаад сонгож авсан бэ гэхээр маргааш гарах дефактод тайминг, англ хэл дээрх ота хүмүүст Тэрийг англ хэл дээр сонстдох хүмүүст зориулж энэ цагаан сарыг сэдвийг сонгож авсан за монгол хэлээр бол та бүхэн бол надаас илүү бүгд энг мэддэж байгаа учраас би нөх онцлж хэлий тах юм багвайн за ямар ч л гэсэн одоо энэ оны цагаан сар одоо ингээд 2 сарын 20-о 23-нд боллоо а тоозай жил гарла 10 одоо 60 жилийн циклер явдаг 17 дахь жил гэсэн 17 дахь 60 жилийн цикл гэсэн тий 600000 гаруй тооллоор ингээд жилийн тоолор явж гэнэ гэсэн За хойтон болохоор зэрэг 1 сарын 2 сарын 10-аас 13-нд 25-аанд 1 сарын 29-с 31-нд болох юм байна. Тэгээд түүнээс цааш 30 хон болтал дандаа 2 сард болох юм байли. Дунд дэн ихэнхэн зүйлд нь гэх мэт. Тэгээд би ийм асуулт өрөөс асуудаг юм бол до одоо ингээд Азийн календарараас чи бид нар сарын дараа болж шээ. Хэрвээ 1 сарын өмнө миний бодлоор 1 сарын өмнө Монгол тэмдэглэсэн бол энэ яг хаврын икин сар эхэлж ийм гэж хэлж болохгүй юу. Их хүйтэн байсан, хас 40 градус шиг хөө байсан. Тэгэхээр одоо бол оо ингэ яг цагаан сар болохоор их дулаан болж эхэлдэг. Араа дулаардаг. Боёо цагаан сарын өрийн агуулгын болохоор одоо түүхчид ярьж байгаагаар Чингис хааны тушаалаар хаврын баяр болгож тэмдэглэдэг. Яг мал төрөлж эхэлдэг хат өвөлийг даваад тэгээ одоо шинэ араа дулаан үрэлтэ золгож малла тэлж малла төлвөлж ийм айлтай ин малчин нүүдэлчин ард түмний амьдралд зохицуулсан баяраа гэж төвчд үзтгийм байлээ. Ямар ч гэсэн 1220 ш 1206 онд Семүүжин их Монголын хаан болж өөрийгөө зарлсан байсан. Тэгээд юу н ин байрыг хүмүүсийн хооронд одоо илүү нэгдэх, амр амрлан байх, харилцан бие биенээ хүндлэх тэр зорилоор гэт хаврын баяр болгож тэмдэглэж явах зааリルг гаргасан гэж эн түүхчид бичсэн байна. Тэгээ тэр үеэр сонин болохоор цагаан сар гэд нь ерэн цагаан хувц өмсдөг байсан гэж бичсэн байна. За цагаан өрөөндөг байсан. Ер нь сүүн бүтээг цагаан сүүн бүтээгт хүний хэргэлдэг байсан гэт юм уучраас цагаан сар гэж нэрлэгдгийм аа гэж түүхчид бичсэн байсан. А мөн энэ үедэр бас манай үндэсний музейд цагаан сарын үзэсгэлэн гаргадаг болсон юм байна э тийм энэ дээр одоо монголын өнцөг болон бүрээс энэ цагаан сара яаж тэмдэглэдэг ямар хейд боо хэргэлдэг за тэгээд ар уу юм аа яаж вэлдсэн байдг хөө гэдэг юм үзгсэн гарсан байна гэсэн за өөр юу хэлэх вэ гэхээр энэ цагаан сарын баярыг чинь 50-ийн хідэн онд 50-аас 60-аад онд бараг 70 он болтол тоо бий л бид хий ерөнхийдөө бол энэ зөвхөн хөдөөний хүмүүс тэмдэглэдэг малчны баяр гэж тэмдэглдэг байла үтсний гээ халуу юм их хийх боломж байхгүй байсан. Арсууд 21 байсан. Тэгээ дараа нь тэр Орсын 20-ын хуучын гисч урма оо таных үндэсний үзэл гаргаж ий гэж үздэг байсан учраас оо тейд нэрт үүний чэр байхаар оо ийм шидөрөөрул гарч төр засаг ингээд бүгд бүхлээ үндэсний баярыг хорьж ийсэн. Тэгээ оо 88 онос эхлээд манайх буцаа тэмдэглэж эхэлсэн. Тэг өнөөдөр оо ингээд та таавах бидний тэмдэглэж байгаа харахад бол хууч яссан шлээ зөвлөөр үргэлжлүүлхийг. Гэтэ сонийн шин тийм агуулгад орсон гэж харж байгаа. Мэдээж тухайн тухайн уугийн эдийн засгийн байдал, нийгмийн байдласаа хамаарад тэр хагас хүмүүс идэж оож байгаа юм дээр нэмэлт агуулга нь өөр болж байгаа. Яа хөв им боо, ууц, өвчүү гэдэг энэ гол зүйлүүд нь хөвөөрээ байгаа ч гэсэн босад хүмүүсийн хэрглэж байгаа тий. А тий ви винд яг гоё хатад очиж байгаа уна тэрэг гүшөнийг анзаарсан зүйл бол Загаан сарын шнийн 2, 3-нд үндсэндээ хотод их цөөхөн машин явж байгаа харахад ихэнх хүмүүс хөдөө явж байна. Шнийн 1-ний өдрөө явж байгаа машинууд тодор нэг машинд олон хүн байна. Нэг биш. Тэгээ энэ бүхний харахад бол энэ сүүлийн үед одоо ердөөсөө сүүлийн 30 жилд Монгол руу Улаанбаатар руу нүүж байгаа хүмүүс нь бол ихэвчээр хамаатансад нь хөдөө аваа гарахаар уу гэж болдож байгаа. За ямар ч байсан Монгол улсын Монголчууд бидний ёл сайн шĩлийг илэрхийлсэн, ахамдаа хүндэлдэг, нэг удаа ахамдында очиж бүтнийг бүртгүүлдэг нэг юм, сайхан ёл сайн шĩл ингэж үргэлжилж байна. Ийм эрхчлөө бид нарт нэгэ улам баяжуулаад хөгжүүлээд явах эрхчлөө боломж байгаа. За мөн төрийн 3 өндөрлөг гэж ярдэг. Гэтэ төрийн 3 өндөрлөгийг бид нар бас жоохон буруу ойлгоод байгаа юм аа яг ардчлын ёсчармаагаад вот тэрний 3 өндөрлөг тодор дээжүүх арах хэрэгтэй юм л да. Хоол тогтох засаглал, гүйцэтгэх засаглал, шүүх засаглал гэж ардчлын толгын 3 чулуу аа. Тэгээд шүүх засаглалын дараг нь хаач өргөдөхгүй юм. Аа тэгээд тэр өргөдөхгүй болохоор тэр гээд ажилддаг юм уу? Шүүх маань цааруухаа ажиллаж байгаа би төрөө ярьсан. За ямар ч л гэсэн яг энэ гurun hun bol inge ma na yurmkhiligch yurmhii said ikh hurliin daraa guru bas sandal bodol zuroit ej baina bisch baina yujgsen inge uul za zolgod mongol yosoor inge yavdag iim yamar chgsen uulj ajildag iim mekhnizm baagad kharakhat bayarta baina bugdeer el zengkerdelte irsen belde tokholtdor bolov da yamar chgsen tokholtyn bischgsen zengker deel zengker ung bol bitnart ing time ni bileg timddeg zengker tengriin bileg timddeg oldog uchras tgeed бас тийм сайхан л одоо бидний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. За ийм маягаар би энэ тал хаангийн хандмал өндөрлөж байна. Бид нар тал хаан хоногт Монгол улс болж байгаа 3 нийгэм улс төр эдийн засгийн 3 онцлог үйл явдлыг аваад цонгож аваа. Тэгээд дэлгэрэнгүйгээр энэ бүхний цаана юу байгаа юм бэ гэдгийг одоо энэ дефакто таймеро ярд. А мөн энэ тайм яг яг э, энэ сайхан ситүуэр англ хэлээр хийж Монголаар яйдгүй хүмүүс Монгол улсад яг юу болоод байгаа юм бэ гэдгийг одоо Oто... яаж харж үзэж байгааг тайлбарладаг юм аа. Ингээ та бүхэн манай Томиг үзсэнд талархаж байна. Та 7 хоног болгон энийгээ бид явуулж байгаа. Аа мөн дэлгэрэнгүй ажиж үзгийгэл манай вэбсайт, фэйсбુક, твиттер дээр таавахын аж олч... дахиж гарж болно. За их баярлала. Та бүхэндээ шинэ гарж байгаа туслаж үлдээ, аж жаргалтай, эрүүлэн Сайхан сайхан амьдрахыг хүсие юу ёо баярлаа